Hi guys. Дараа нэг чинь Бүдэн дүүн. За, энэ хавьд юу вэ нү гэвэл бид хоёр өмнөх бичлэгнээсээ санаа аваад тэгээд Japanese snack туршъя гэж хэлсэн. Тэгээд энийг Amazon-оос эхэлж авсан байгаа. За, тэгээд энд болохоор одоо нийт хэдэн төрлийн юм байгаа билээ? Бараг 30 40 төрлийн чихэрнүүд байгаа за юу. Энэ nutrition facts нэ шүү дээ. Тийм ээ. Тэгээд энэ nutrition fact нэгтсэн байсан юмнууд нь байна. Тэгээд бид хоёр яагаад ийм юмнууд гэж энэ дэр нү үү? Энэ бүхэн нийлээд 1190 калори гэнэ. Тийм ээ. Тэгээд бид хоёр яагаад ингэж жижиг жижигээр нь ийм юм сонгож авсан бэ гэвэл өмнөх удаа бид хоёр Солонгос дэлгүүр ороод юм авахаар ингээд дандаа том томоор нь аваад тэгээд идэж бараагүй. Бараагүй, тэгээ хаяхыг нь хаяа тэгээ ингээд аймар үнэтэй болоод ирсэн. Тэгээ энэ бүгд ингээд нийлээд нэг 30 хэдэн доллар лөө. Мэдэхгүй. Би Amazon-оос авсан за юу. Amazon-оос авсан. Энээс нь шууд амсаад явцгаая. Тэгээд энд харагдаж байгаас эхэлчих үү. За тэгээ. За, энэ болохоор mint coco mint cola гэдэг юм байна. За, ингээд хоёулаа харуул. За. Mint cola. За, энийг задалж үзье. Энэ яаж задалдаг юм бол? Аа, эндээс нь татах юм байна хараа. Энэ Япон юмнууд ийм аймар ухаалаг байх юм тий. Ингээд татаад тэгээ дотроо ингээд хараа гал. Оо, юу хөөрхөн юм. Өө, хараа бүр ийм жижиг юм. Ямар хөөрхөн юм бэ? За, маань нэг нь ав. За, чи. За. Бүр нэг ууж идэхтэй гэл. Мм. Яг коланы амттай. Тийм байж тээ, энэ ямар гоё юм. Ямар cute юм. Энэ болохоор бүр яг юм Япон бичгтэй за юу. За, одоо юу энийг үздэхгүй би түрүү энийг энд хэдээс хэдэн оноо юм бэ? Би нэ 18 оноо өглөө. За, ижилхэн 18. За, хоёулаа энийг үзье, энийг үзэлзэнтэй. За, юу юм наадах чинь болохоор энэ ер нь бол ямар ч англи бичиг алга. Бүгд л English-ээр ерөөс юу ч алга. Нөө юм хөөрхөн ингээд дээш нь харуулахгүй бол ийм pink зоортолж дотроо хараа ийм pink үрэлнүүд байна. За, гүзээлзгэнэтэй юм шиг байна. За. Бох шүү дээ. Оо, яана тийм үү? Тийм ч Чихэр юм уу? Бох байна тийм? Гүзээлзгэний амттай бох байна уу? Гайхалтай. Энэ хараа энэ бичиг нь Japanese gamu гэж шүү дээ. Солиороод 6 ширхэгтэй. Энэ гэхдээ гоё амттай байна. Тэгэхээр бүгд ажиллахгүй болохоор ингээд тавьчих. Яг юм нэг гоё амттай дээр үе нэг юм гоё чихэр оноо моноо өгдөг юм уу шууд дараагийнх руугаа тайраад. Оо, яана мартчихсан биз дээ. Ахтай зүгээр 16 ч юм уу 7 нэг чи аймар содон гоё юм байсангүй. Зүгээр гүзээлзгэний гоё амттай. Зөөлхөн 17. За, наа чи юу? За, энэ юм хөөрхөн. Юу гэдгийг нь мэдэхгүй байна. Ямар ямар юм японлог юм бэ тий. Ундаа мундааны хэлбэр дүрстэй Эрзэн чихэр юм уу? чихэр юм шиг байна. Байж л та. Ингээд харуулах гээд байх чинь. Ингээд байж л та. Аа, энэ ямар харин ийм юм байгаа байхгүй юу? Тэгээд яасан? За, одоо яг тэр хэсгээр хааз. Ааш, ингээд Үгүй за. Надаас бузарчих гээд байна. Гоё бай. Эзэн чихэр байна. Байдаг л эрзэн чихэр. 15. 4. За, одоо энийг үзье. Энэ наадах чинь нэг л гоё гэж бодохгүй байна. Тийм. За, тэгээд нэг бичин шиг тийм юм шүү. Ямар муухай колагийн баас шиг харагдав. Баас шиг юм би хараа. За. Та эхлээд нэг хазаад үз. Мм. Ямар гоё юм. Надад нэг тийм попкорн шиг амтагдах юм. Амар гоё. Хөөсөн шоколадтай бичин шиг амттай. Надад бол гоё юм байна. Угаасаа хөөсөн шоколадтай бичин юм. 10-6. Оо, энэ англи бичиг нь Fujiya Home Pie гэнэ. За, энийг үзэцгээе. А, мессеж оо, энэ дээр нэг хөөрхөн хараа мессеж гэнэ ингээд хүнд бичээд өгөх юм шиг байна. Энэ хараа. Миний хайр гэж шиг би бас ингээд <laughs> За. өөрт чинь бас миний хайр гэж илгээж байгаа шүү. Аа, зүгээр л ийм бичин юм бэ. 10-аас 1. Гоё юм. Илүү зүтэн амтгүй муухай хоол биш санагдлаа надад. 10-аас 1. Давгүй юм, 10-аас 1 5 мам юм уу? Энийг үзэх үү? Энийг үзье, энийг. Кислотатай хараа. Энэ бол ёстой кислотатай чихэр ах шиг байна. Ийм. За. Жижигхэн жижигхэн байхаар амар юм байна тий. Харин тийм илүү туфта байхгүй. Тэгээ хаясан ч Оо, үгүй юм. Ингэж долооддаг юм биш үү? Өөр л биш. Хараа түрүүнийх шиг ийм жижигхэн жижигхэн үрэлтэй ингээд харуулвал харагдах ингэдэй бүдээ. Тэгснээ үрэлтэй ийм нэг тэгээд нэг шилний ийм Кола үнэртэж байна бас. Бор өнгийн шилний хагархаа шиг юм юмнуудтай байна за. Түрүүний үрэлтэй ижилхэн юм тий. А энэ нь аман дотор орж сэржээ сонсогдож байна уу? Аа ингээ хараа. Тийм биш үү? Яг гоё. Ингэж хайрын хүчээр гэж. Зүгээр сонирхолтой л юм ёо. Үгүй энэ. Энтэй юу наацсан юм бэ? Яадаг мал. Хайраа илэрхийлэх мал гинэ малчин. Гоё юм байна. Надад бол энэ аймар сонирхолтой санагдлаа 10-аас 10. Би 10-аас 8. Найзангүй юм, би найзаас идэхийг хүссэн. 10-аас 8. За нэг юм бүрхий юм үздэхээ. Стил ам дотор тэсрээд байх юм. Наа чинь бас юу юм бол бох юм болов уу? Үхлэхтэй чихэр юм шиг байна. А чи үхлэх үзчих. А энэ болохоор хараа хоёр юм. Энэ адилхан юм шүү. Аль би өөр юм. Голынх нь бохин байх та. 10-аас 4. Аймар сонин идэхэд тухгүй юм байна, 10-аас 3. Энийг байж байгаа л. За энийг үзье. Амт нэг муухай биш л дээ. Гэхдээ нэг муухай. Энэ бас нэг колатай резин чихэр мэхэр ч юм уу да, нэг тийм юм байна. Sour pepper ийм нэртэй хараа. Ийм чихэр. Sour pepper юм. За энийг үзэцгээе. Аа, энэ нөгөө нэг хоёулынх нь идчихсэн шиг юу шүү дээ. Тэрнээс. Бас л колатай юм байна. Нөө. Нэг аймар ямар sour юм алга. 10-5. 10-5. Коланы амттай. Одоо энийг үзэх үү? Юу вэ? Энэ тийм chicken шиг харагдаад байх юм. За энэ нэг юу гэхэд аймар хэцүү л юм ингээ. За харъя. Юу нойртой л юу шарсан нэг юм тахиа шиг юм шиг харагдчих юм. Гэхдээ юм жижигхэн баха юм cute юм би. Талын чи шууд харуулах. Зүгээр хавцгаа. Чипс шиг хоол моолны амттай ч юм шиг. Тийм. Чипс дахиад маха. Нэг curry шиг нэг spicy халуун бэлэн гомингийн амттай юм шиг. Тийм байна. 10-аас 3 1 надад л ёстой таалагдсан. Түрүүний чихрээс л тийм. Энэ ингээ шамбалгаад чи. За энэ хараа чинь зөндөө энэ нөгөө нэг тамхин чихэр гэдэг нь юм шүү. Тийм юм. Хараа энэ тамхины зурагтай энийг ойртуул та. Тамхины зурагтай юм байна. За энийг үзье. Энэ болохоор энийг нөгөө хөргөө дүрээд идэх хэрэгтэй байсан юм шүү гэж. Хараа энэ болохоор мини витамин C гинэ. Тэгээд витамин C юм шиг байна. За одоо онгойлгож харъя ойртуул та. Яг баас нэрээсээ. 10-аас 1 0. Уянараа өөр төрөл нь байна. Хойлоо үзье л та. Надад чи яагаад тэгээд Хуйнараа васабитай юм бэ нараа. Васабитай. Нөгөө spicy нөгөө нэг юутай иддэг шүү дээ. Тун дөнгөж тоглож намар нэ гоё юм. За, энийг яг л васаби амтагдсан шууд. Гэхдээ бүр Яг өмнөхөөсөө яриа дээр юм би. Надад болохоор өмнөхөөсөө worse санагдлаа шүү дээ. За, энийг бол турш үзье. Энэ надад нөгөө бид Чулуун чихэр юм шүү. Өмнө жоохон байхад бид хоёр хоёулаа яриад чулуун чихэр гэж мэдэхгүй гээл. Энэ бол гэхдээ яг чулуун чихэр байна хараа. Гэхдээ бүгдээрээ ийм цэнхэр өнгөтэй юм байна. За. Энэ шоколад хад. Яа. Яг мөн бэ. Гэхдээ чулуун чихэр шоколадтай байдаггүй шүү дээ. Энэ гаатай байна. Зингэнээд шүү дээ. Түрүүнийхээс л хамаагүй дээр 10-аас Аа, Dragon Ball гэж юм хөө. 10-аас 4. 10-аас 3. За. За. Яа, ёстой багадаа үздэг бол чичлээ тарж ирээд агатай хамт. Мэдэхгүй үү та нар? Мэдэхгүй үү та энэ Dragon Ball гэж мэдэхгүй үү? Мэдэхгүй шүү дээ. Энэ муу талын дүр нь шүү дээ. Мангар тийм нэг аймар өнгөлөг уут чихэрний цаас сонирхол татгуулс. Хөөрхөн энэ Япон юмнууд аймар хөөрхөн. Гэхдээ Япон дэлгүүр, Солонгос дэлгүүр орох юм бол яалчгүй өрхтөгтэй байдаг юм байна. Одоо юу гэ чи? Юу юм бэ? За. Нэг юм нэг тийм гаатай юм. Оо, ингээд хатуу биш юм байна. Бох юм байх таа. Үгүй юм уу? Бох юм. Ямар гоё амттай юм бэ? Би идчихлээ шүү дээ. Я бох байна. Мм. Гоё л амттай. Энийг энэ бас нэг шаардж байгасан юу? Аа, энэ хараа crispy chocolate гэнэ. Мм. Ийм л юм байна. Энэ дотор юм хоёр юм. Наад чинь л үзчихгүй юм байлаа. За, тийм. Мм. Манай гэрт энэ гоё юм байна. Монголд ийм чихэр байдаг шүү дээ. Тийм нөгөө юу лээ? Ээж самартай нэг юм таад мэд. Янз янзын төрөл байдаг. Яг тэрэн шиг хазагддаг хараа энэ texture. Угаасаа ижилхэн амттай юм бараг шоколадтай. 10-аас 7, 10-аас 8. За, дараагийнх. За, артулж. А, Рилакума гэнэ нөгөө нэг стикер нэг юм бамбууштай. Тэрний нэг юм энийг би юу чихэр гэж бодож нөгөө цэлхнүүр. Угаасаа л цэлхнүүр л юм шиг байна л. Ямар хөөрхөн юм бэ энэ жижигхэн. Үнэрлэтэй. Ямар гоё үнэртэй. Яг нэг тийм цэцгүүний үнэр. Сироп шиг үнэртэй чинь. Ямар Гоё юм шиг байна. Ямар аймар нялцганхай юм бэ? Амаараа арай шууд ингээ аваач. Зүгээр цэцэг нүр 10-аас 6 мургаа. Энэ бол яг хөө дэжгүй юм байна. Аа. Тэ 10-аас 6. За, одоо бүгд энийг үзье. Надад энэ аймар гоё сонирхолтой харагдах юм шиг. Тийм, эмний таблет шиг л таблеттай юм шиг л. Энэ бас нэг гаа маталж гэх юм. Энэ харин идэхэд амар юм шиг. Мм. Гоё юм бэ. 10-аас 7. Гоё юм байна. 10-аас 8. Энэ одоо ямар гэж чинь хэрэг юм бэ? Бараг татсан гурал юм шүү. Юм мэдэхгүй нэ зэмэж гэж. Хэрчсэн гурил шиг л юм байна хараа. Юуг нь? Яй яй та. Урд дараа хэмжээний барихтаа жоохон удаан барьж харуулахгүй бол тогтохгүй байд юм билээ. Аа, яй тараа гэнэ. Юм муухай үнэртэй юм бэ. Энэ түрүүний нэг fish шиг л юм шүү. Тийм юм байна. Яг энэ та загасны зурагтай угаасаа л тийм юм биш тийм. Яг гоо хамаагүй дээр юм байна. Загас магастай юм snack-инд аймар дуртай юм шүү. Энэ аймар гоё нэг гоё цэлцгнүүр юм. За. Ингээд бариад байгаад. За үзье. Яаж чи дээрээс нь задлал. Гайгүй юм би. За. Ингэ задыг өөрлөг үсэргэн. Гайгүй. Би үзье. Аа, бүр энэ идэж уух юмдаа бүр арай л чадварлагнаасан. Ямар аймар чадварлаг юм бэ? Юм нөгөө усандуу юм болов уу гэсэн чи үгүй юм байна. Цэцгэнүүр. Араас хоёр. Ямар муухан. Ямар ч илүү там талга. Манай ус. За энийг үзье арай. Энэ бас 10-аас 2 шүү заяа. За энэ хараа. Ийм тэгээд нэг юм юм байна. Юу гэдгийг мэдэхгүй. Наа чинь тэгтээ нэг юм муу юм. Аймар гоё нэртэй юм арай. Тийм, тэгтээ хамгийн гоё нэртэй юм бэ. Тэсний ийм нэг хөөрхөн арай энэ доторх юм. Засал ширхэх шиг юм. Би тавьчихсан. 10-аас 3. Нөгөө зүгээр ийм чихэр идэх чинь Нац юм шиг. Тийм, Монголд нэг ийм чихэр идэх чинь айл цагаан сараар. Мөсөн чихэр гээд үү? Тийм. Яг тэр шиг л юм байна тий. Энийг би шоколад байгаа гэж бат итгэлтэй. За үзье. А за юм. Нөгөө M&M шиг л харагдаад шүү дээ. Түргэний зурагтай. Мэ ээж өгөх үү? Ямар аймар гэж мэгэж идэх юм бэ? Хэвээ муухай. Мэдсэн юм аа. Энэ нэг 10-аас 2. 10-аас 2. За энийг үзэцгээе. Наа чин түрүүнийх хаа яг гүзээлгэнтэй амттай бохь. Яг ижилхэн савтай юм бэ. Тийм бэ хараа. Нөгөө нэг хамгийн эхэнд задалж үзсэн гүзээлзгэнтэй бохь байгаа. Тэрний orange юм бэ. Oh my god. Энэ зүгээр shrimp байна хүү. За үзье хоёлаа. Ойртолчих. Shrimp Shrimp-тэй чихэр юм шиг байна. Энд ямар заваан юм хийдэг юм бэ те. За уучлаарай, энэ дуртай хүн үзэж явах юм бол. Одоогор бол гэхдээ яг солонгос юмнууд л айгуу гоё юм байна даа. Тийм шүү. Ямар Зүгээр л гаатай чихэр юм шүү. Би одоо чиний ингэж хүлхсэний чинь хүлхэлтэй шүү дээ. Тэр сэтгэлийг минь илэрхийлсэн хүлээцтэй. Зүгээр л нэг ийм чихэр идэв штэ Монгол. Доторх нь хөөе нэг улбар шар тийм холимог цаастай дотор нэг жижигхэн үү? Дөрвөлжин тэгсэн ингээд зажлахаар ингээд шүдэнд наалдчихсэн жоохон хүлхэнгүүт ингээд хатуу болчдөг чихэр идэв штэ. Аа, Тэр шиг амттай юм бэ. Хараа энэ нэг одоо дараагийнх нь. Саний чихэрэн дээр тэгээ чи оноо өгдөө. 10-аас 3 зүгээр л байдаг чихэр. Яг гоо бодож ирснээс хамаагүй дээр. Аа, энэ болохоор арай доторх нь ийм юм байна. Ийм. За мэ. Энийг л тааламжгүй санагдаад байх чинь надад. Яг юм гээд идэхээр бохь болж таараад байх юм. Бохь юм шүү. Оо дотор талдаа юм юмтай байна. Хоёулаа жоохон зажлаад үзье. Бохь юм уу уусаа долоо болох нь уу? Ха гоё амттай байна. Дотор талд нь нү гашуун юмтай байна. Лимоны амттай. Энэ дээрээ ус лимон аймар исгэлэн. Дотор ч бөөрийнхээ тэгээ нэг юм үрлийн жижигэн юм гэсэн. Тэр нь юм аймар гашуун. Энэ дээр угаасаа чи инээж байгаад уйлна гэж штэ. Аа, энэ бүр аймар гашуун байна. Надад л ёстой гашуун санагдсангүй. 10-аас 8. 10-аас 8 ёстой гоё юм байна. За энэ нэг ийм үрлэн тан шиг хэлбэртэй өмэ mints гэнэ үү? За you me mints. Аа за харал. Яг нэг юм нэг үрлэн бор тангууд идэв шүү дээ. Яг тийм юм байна. Ямар аймар сүртэй багалчихсан тийм. Харин тийм. Та тэгтээ яг иймэрхүү юм шиг татж мадлана гэж бас үнэхээр нэрээ бүр аймар чадварлаг. Давуу минь. Гоё юм шүү. 10-аас нэг 6. 10-аас 5. Гэхдээ яг нэг тийм гоё бол биш мөртлөө. За, энэ болохоор ийм солонгын долоон өнгөтэй бас л нэг юм эрзэн чихэр байна. За, амтыг үзье. Олон жимсний л амттай байхад. Хамгийн гоё нь 10-аас 10. Гоё юм. 10-аас 9. За, энийг үзэхдээ энэ ёстой заваа юм байх шиг байна. Наа чи яг нэг тийм гурилан чихэр мэт харагдаад байх юм. Хатсан Монгол нохойны баас шиг харагдсан. Монгол нохоо гэсэн. Ийм цагаан хялгастай бааснууд энэ нэг шүү дээ Монгол. Йоо, чи солиороод байгаа шүү дээ. Яг тэр шиг харагдаж байна. Надад нэг гурилан чихэр шиг харагдав. Наа чи яг гурилан чихэр юм биш үү? Үнэр нь яг тааламжгүй муу байна. Дотроос нь өөр өнгөтэй юм гарч ирэх юм байх гэсэн. Яг л ийм өнгөтэй л юм гарч ирэх. Гурилан 10 13 шиг юм байна. Ямар тэгээ 13 шиг ч юм уу нэг тийм амттай юм. 10-аас нэг 5 мав юм уу? Алины амттай юм бэ? Үнэр нь. За, энэ бол caramel юм шиг байна. Энийг бол үзье. Дараа нь caramel cream гэнэ. Ийм. За. Төсөл жинсийг өөр хазагддаг юм би. Би юм зөөлхөн юм сонсон хазагдах юм бол болсон. Тийм шиг юм биш. 10-аас 10. 10-аас 8. За, энэ алимны би бас нэг бок гэж бодоод юм шиг байна. Би бид хоёр л харагдаж байхад. За. Тэр угаасаа хэлбэр нь мөн байна. Энэ саяхан ээжтэйгээ дүртэй. Чи хаашаа юм бэ? Дүүрэн бок. Энийг үз, энийг энэ гоё юм байна. Хараа, энэ бол ёстой жинхэнэ гоё туслалтайтай эрзэн чихэр баг. Оо, энэ доторх нь ёстой гоё юм байна, хараа. Царай юм бэ. Үнэр нь бас тийм үнэ л юм байна. Гоё юм. 10-аас 10. 10-аас 9. Мм. Нинжагийн нэг шиддэг юм дөрвөлжин Наа чи жинхэнэ аймар олон хоотой юм биш үү? Зэвсэг байдаг шүү дээ. Тэрний зурагтай маань хараа. За, энийг үздэгээ. Аа, энэ мэт жижигхэн жижигхэн хараа ийм жижигхэн үрлэн За, хагасны дүрс шиг харагдах юм. Тан шиг л харагдаж байна надад бол. Пинк өнгөтэй юм байна. Амтгүй л юм шүү. Jack гинэ. 10-аас 1. Ямар ч амт алга. 10-аас 1. Энэ хоёр за энэ хоёрыг бол нэг нэгээр нь үзчих за. За. За, чи аль нь? Би сарын авлаа. Супер lemon гэнэ энэ аймар lemon-тай бас бох юм шүү. Чихэр юм уу? Гоё юм байна. Энэ бүр аймар юм байна. Амдаа ингэ хөлөхөж. Тэр нээрээ дэлхийн хамгийн саавартай чихрээр удахгүй турш үзнэ за. Энэ бүр аймар. Хүү. Арай шүс гойж. Нээрээ би үзлээ шүү. Үз үз. Аймар гац. Эш нааш. Ой, ямар цай би. Баа. Хүү, энэ чинь бүр ямар аймар саавартай юм бэ? Би бүр ёо бүр эхлээд хараа ингэдэг байхгүй. Гадуур юм цагаан гурил шиг юм нунтаг юм байсан байхгүй. Тэр нь хайл түрээд эхэлд арвинаад явцсан. Тэгээ амаргүй байсан чи бүр хуулан болон ингээ хаццаад. Энэ бүр ямар аймар юм бэ? Гоё амттай аймар исгэлэн юм бэ? Лимон гэсэн нөгөө лимоны шүүсийг баг тэр чигээр ингээ хатаачихсан юм шиг. Тэрнээс ч аймар юм уу баг? Тэгээ хойлоо бараг дэлхийн хамгийн исгэлэн чихэр турч үзэж чадах юм уу? Харин тийм. Энийг л ингэж байгаа юм чинь. Энэ бол гэхдээ надад аймар хамгийн гоё нь л 10-аас 10. За. За энэ алим. Наа чи Би бас 10-аас 10 шүү. Саяхан аймар сонирхолтой Миний байсан. Аймар час хийлгүүлж чадсан хамгийн сүүлд. Минийх нөгөөх болохоор зүгээр л чихэр бүр. Аа. Энэ юм эзэн чихэр юм шиг байна, ногоонтой байж. Түрүүнийх шиг, түрүүний агаан шиг л юм биш үү, тий? Тийм байна. Мм. Нэг юм үе алимтай юм гоё амттай байдаг штэ. Байдгүй л хэвтэй юм шиг. 10-аас 5. Супер кола гэнэ. За. Гэхдээ энэ зүгээр л би коланы амттай байх гэж найдаж байна. Чи дундуур ингээ гаднаас нь харалчих, шууд гаднаас нь хадцах. Чи арай нэг одоо шиг шүттэй гэрээ. Үгүй зүгээр л гоё шүд мүдтэй гэж За гоё шүдтэй гэрээ. Одоо маш их нохоо бас эсвэл авчих юм. Би зөв амтчлаад байгаа гэж. Тэрний шиг гадуур энэ цагаан павдартай мэн хараа. Энэ яг энийг амнал гаргахгүй шүү хоёулаа хэн удаан тэсэхээ үзье. За. За нэг зүгээр л юу юм шүү. Хэн удаан тэсэхээ үзье шүү. За cheers. Аа гаднах нь тийм юм. Павдар нь л тийм юм байна. Түрүүний чихэр болохоор бүхлээрээ тийм байсан. Хоёулаа энийг хагалж байгаад тэгээд энэнийхээ үзэх. За тэгээ. Би энийг гэхдээ үүнд өсөхгүй нэ, яг амтыг нь мэдчихлээ аймар. Зүгээр л 10-аас 0. Өө энэ л нөгөө хэн биш тий? Хэн билээ энэ чинь? Өө тойрон билүү биш ээ. Өө за та нар энийг нэрийг санаж бичээрэй за хараа энэ хараас биш. Гэхдээ би наадах чинь бас идэхийг хүсэхгүй хаширчлаа бүр. Үзье хамгийн сүүлийн ах шүү. Өө энэ ямар сонин юм бэ хараа. Үнэр нь нөгөө нэг яг нэг тийм шарсан тахиа. Энэ нөгөө нэг чиз баа шиг үнэртэй юм байна. Аа энэ хамаагүй дажгүй юм байна. Яг л чиз бол. Би нэг иймэрхүү юм дургүй. 10-аас нэг 5 маа. Тавьчих. Нөгөө ката мат юугаа өндөрлөх гээд бид хоёр нэг тийм юмхнаар юм хийгээд өндөрлөчихсөн. Чихрээ авчлах гээд. За тэгээд Аймар сонирхолтой аймар олон үнэхээр олон юм байна. Ийм их юм гэж бодсонгүй. Гэхдээ энэ хэдээс би дахиж идэхийг хүсэх нь гэвэл одоо энэ л юм. Бусдыг нь бол хэзээ ч идэхийг хүсэхгүй юм. Яг нь ганц нэг ийм үрлэн чихрнүүд нь дажгүй юм байна гаанууд нь. Яг би бас яг өөр яахгүй дээ. Зүгээр бухын зээл гэж ажиллах юм. Өөр харин тийм. Хүсэж ажиллах юм бол байхгүй л юм. Тэгээд overall бол энэ хэд нэг 10-аас 5 байлаа үнэн дээр. Тэгээд бид хоёрын Японы аймар муухай байгаа. Хамт байсанд баярлалаа. Бид хоёр дээр лайк дарж, share хийж, коммент бичээрэй. Бас муухай коммент бичсэгээ бүлцгээл. Муухай нээс. Тэгээд яг 23 би бичлэгэн дээрээ лайк дараарай, subscribe дараарай. Сурталчилгаа гарч ирвэл битгий гүйлгээрэй, дуустал нь үзээрэй. Тэгээд би нэ. Би нэг энд юм бох хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь Иесус яргараад байна. Тэгээд Би нэ. Тэгээд бид хоёрыг Instagram дээр follow хийгээрэй. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Гоё бичлэгний санаа авах юм бол доор comment хэсэгт бичээрэй. Тэгээд Bye bye. Баяртай..